Ах нара. Ах намайг та нар дээр ирэхэд өнчи өрөөсөн гэж алга үзлэх үү? Өдий хүртэл хайрлаж хамгаалж ирсэнд гэлаалаа. Хэрж явсан хөрөгчдийн амьдралыг чийл өнгөтэй болгосон шүү те түмэн. Чиний ачаар л цус их тах цусын гал цогийг бадраасан да. Задарсан ноё төшмөд нь ханд цөл хадал байх. Хамгийн тагаа мэдих ямар байдаг вэ? Чимээ сайн уу? Энд их хитрхан амьдтан. Эртхэн боц. Чамайг харахад л энэ хүртэл тусдаг. Утгагүй хөхөн. Сэтгэлэн битгий дэвтэй.